хурдандаа энэ цар тахлыг хязгаарлах тал дээр одоо бүх хүчээр дайчилж олон арга хэмжээнүүд авч байна. Тэгээд энэ давшрандаас энэ халуун цэг дээр ажиллаж байгаа одоо бүх хүмүүстээ бас талархал илэрхийлэхийг хүсэж байна. За тэгэхээр энэ авч байгаа арга хэмжээтэй холбогдуулаад бас нэг тодруулах зүйлүүд байна. Тэгэхээр ер нь бол усын их хурл ялангуяа бас одоо энэ онцгой нөхцөлд одоо энэ цар тахлын үед хамгийн гол нь бид нэр одоо энэ төрийн байгууллагууд болоод одоо бусад газруудыг төргөн шуурхаа ажиллах ард иргэдээ одоо аж ахуй нэгжүүдэд бодлогоор дэмжих энэ хууль эрх зүйн нөхцөлийг бас хангах холбогдох хяналтыг тавих юм үүрэгтэй. Тэгээд тийм ч учраас бас усын их хурл энэ 4 сарда одоо энэ цар тахлалтай тэмцэх, урьдчилан сэргийлэх энэ хуулийг бас баталсан, хоёр тогтоолыг бас баталсан байгаа. Тэгэхээр өнөөдөр бас шадар сайд хэлж гээд энэ хуулийг бол одоо 6 сараар сунгахаар оруулж ирж байгаа гэж байна. Тэгэхээр энэ цаг үед одоо бас бидний баталж исэн үе, өнөөгийн цаг үе бас онцгой нөхцөл, шин нөхцөл байдал гарчсан байгаа энэ үед энэ одоо хуульдаа нэмэлт өөрчлөлт оруулахаар оруулж ирж байгаа юу? Шинчилсэн төслөөр оруулж ирж байгаа юу? Энэ тал дээр бас тодруулга өгөө. Өгөөч. А ер нь бол одоо энэ хууль дээр бол бас иргэд аж ахуйн нэгжүүдэд дэмжих энэ арга хэмжээнүүдээс одоо хүүхдийн 100 мянгал бусад нь бол одоо 9-10 сард энэ хугацаанаас ингээд дуусгор болсон байгаа. Тийм учраас энэ дээр бол одоо бас нэмэлт өөрчлөлт зайлшгүй оруулах шаардлагатай гэж бас үзэж байна. За нөгөө төгөр энэ цар тахлын энэ хүндрэлтэй энэ нөхцөл байдалд эхний ээлжинд ялангуяа одоо өдрийнхөө орлогоор амьдрдаг байсан ийм хүмүүсд бол маш их хүнд тусч байгаа. Тийм учраас энэ одоо хатуу хөл хорионы үед бүр цаашдбал одоо нөхцөл байдал хүндэрсэн одоо энэ үед за Содуудэр сайд асуулт хариулна. Цаг дууссан байна. За бид бүхэн энэ коронавирус талбар COVID-19-ийн сар цахлаас урьсан сэргийлэх тэмцэх нийгмийн эдийн засгийн үзүүлэх сөрөг нөлөөлөлийг бууруулах тухай хуулийн хугацааг сунгахаар л одоогоор өргөн барьж байгаа. 6 сарын 7 сарын 1 хүртэл хугацааг сунгаж энэ хуулийн дээр одоо энэ бол өнгөрсөн оны 4 сарын 29-ны өдөр манай хаврын чуулганаар улсын их хурлаар батлсан ийм хууль байгаа. Энэ хуулийн хугацааг сунгахаар оруулж байгаа. За эдийн засгийн холбоо зарим одоо салбаруудтай холбоотой хуулиудыг бол дагаж өргөн барьж байгаа. Тухайл бол сая хэллээ. Өнгөрсөн хавар бид нараас авч ирсэн. Зарим барааны нөөтийн дотор гайлын дотороос чөлөөлөх одоо гайлын талбад одоо байгаа аж ахуй нэгжүүдийн бараа бүтээгдэхүүнтэй холбоотой гайлын хуулинд өөрчлөлт оруулах гэж хэд хэдэн хуулийн төслүүд бол дагаж өргөн барьж байгаа гэдэг нь бас хэлье. Баярлалаа. За саранч бөгш үнийг байна. Протер компаниудтай хамтарч тэдний одоо маршрут болоод байрлалыг тогтоох арга хэмжээ авч энэ хүн хүч цаг хугацааг одоо хэмнсэн ийм ажил болсон гэж байгаа. Тэгэхээр манай дээр бол одоо энэ бас энэ хавтлууд шууд болоод шууд бас энэ хавтлуудыг тодорхойлохын тулд энэ гар утасны оператор компанитай хамтарч ажиллахаар ийм төлөвлөж байгаа юу? Энэ тал дээр одоо бас илүү одоо шин технологи, шин шийдвэр гаргаж байгаа юу? Энэ тал дээр нэг тодруулж өгөөч. За содоотор сайд. Бид нар энэ COVID-19 коронавирус талбарын цар тахал дэлгэл одоо байгаа орнуудад байж байгаа олон улсын төрчлөгүүдийг нэлээд сайн судалж байгаа. За энэ дагуу энэ мэдээллийн технологиг ашиглах чиглэлээр хэд хэдэн одоогоор 6 програм бий болоод байна. Тэрэн дотроос одоо нийтэд хэрэглэгдэх 2 програмыг нэг нь QR кодоор иргэдэд бүртгэлжүүлэх ялангуяа одоо бүх орсон аж ахуй нэгж байр сав ресторан ажлын байранд очих мөчгө бүгдийн QR кодоор ханах. За нөгөө талд нь одоо халдварыг ханах одоо ийм системийг бол олон улсад хэрэгжилж байгаа. Үлдээд туцны юу асны тохиолдолд хоорондоо яаж байгаа. Энийг бас програм нь бэлэн болсон. Одоо олон улсаас тэр эрхийг авах энэ ажиллагаа явагдаж байна. Энэ чиглэлээр хэрэглэхийн дараа ахлуус ажлын хэсэг гараад энэ одоо хувийн хөвчлөөс болон манай ийм баримт ийм Монгол игээд энэ томхон төсөл дээр ажиллаж байгаа залуучуудын ийм төслөөр бол энэ бүх програм аппликейшнуд бэлэн болсон. Бид нар 12 сарын 1-нд зэрэгцүүлээд энэ одоо гар утасны аппликейшнуудыг ашиглах ашиглалтанд оруулна гэж
одоо ихэнх нь мөнхөөгийн оюун чимэг. За юуны өмнө энэ засгийн газраас авч байгаа арга хэмжээ өөрөө яг хүндээ хүрэх энэ өөрөө үрдэн хүрэх асуудал нэн чухал байна. Тийм учраас энэ хатуу хөл хорионы зэрэгцээ маш зөв мэдрэмжтэй зохион байгуулалт